Хэцүү л дээ. За, өмнө нь бичээрэй. За, энэ бол өндөр зохион байгуулалт, өндөр түвшин зохион байгуулсан учраас Гана улаан болон гал юм. Оны шилтгэр бол Монголын боксын холбоог нэрсэн байгаа. За, амжилт бүтээлээр ийхүү Бас хожил хожилцохоор анчинтай таарсан юм шүү. Дотоодын хамгийн том тэмцээн бол улсын авшилгын тэмцээн байгаа. За, оны Айгүй ихэнх л байна. зохион байгуулж байна. За, ингээд тэмцээний 2 дахь өдрийн 56 Өчигдөр гой зодтолтод өнөөдөр бие мээ нэлээ сайхан суларсан байгаа даа. Хоп хоп, жоохон төсрөө төсрөө. Эх сайн. Эх сайн. Гой займарлаад байсан. Довтолсон бол бас хөл авдаг. Тэр гараа ингээд хопа хожчих юм байна нам 2 оноо авчихлаа. Энэ удаагийн улсын авшилгын тэмцээн 20 дугаар зууны мандат дасгалжуулагч Тэгдгэр өмнө. Монгол Улсын гавь засалжуулагч Вандун Батөр агсан нэрмжлүүлэн зохион байгуулж байгаа. За, Вандун Батөр агсан бол Кадраас гарна. 1970-ад оны сүүл, 1990-ад оны ихэнх хүртэл бол Монголын олимпийн боксын холбооны шигшээ үеийн дасгалжуулагчаар ажиллаж байсан ийм дасгалжуулагч. За, түүний дасгалжуулагч байсан дасгалжуулсан шагналаас бол Монгол Улсын гавь тамирчин Австралийн Отгонбаяр боксын Дэлхий зүгт боксын анхны мөнгө медалийг дэлхийн авшилгын тэмцээнээс хүртэж байна. За, мөн олимпийн Хай, оногдохгүй шүү. Чэшний хөдөлгөөнтэй очиж байгаа дүм дүм. Тамирчин Нэргүн их бод 1992 он, 1988 оны Сеулийн олимпийн Танаа гоё шүү. хүртэж байлаа. За, түүнээс хойш Хоёр давна гэдэг чи баг хоёр даваа авчих юм шүү дээ. Жохо хөвгт. Хоппа, их гоё. Чин хасааг болох их гоё баяртай байна. Урд гараа өргөж жагаад их сайн. Улаан. Аятайгаа илүү л харагдаж байна да. Аа, гизэд авцаа. Нэмүүл хөөе. Сая гизэд ямар гоё згсэн бэ урд гар. Яг гиссэн гэсэн. Ахаа жоохон жоохон гараад ирэн хоёр тийш өшөө гоё онж очиж байгаа. Эй! Яг мэдрээд энийг урд гарын гизэд нэг болж байна. Ахаа ээ ахаа на гиз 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 авчаад байна шүү дээ. Одоо гүйчж хойд гараараа хуурж аваад аяих гоё юм хамаагүй илүү байна да. Хоппа, гоё займарч байгаа. Жог урагшаа. За, хоёр тамирчны баал одоо тулаа бас үргэлжлэн явагдаж байна. Одоо нэг хэн нь илүү их оноо авсан гэсэн юм байдал гараад. Хоппа, гоё займраад гоё. Болж байна. Хоппа! 1 2 3. Тамирчин хаан уулдуугийн тамирчин ган тогтох дасгажуулагч нь спортын мастер Хос хоёр. Өө, өө. Уу, яг уу зогсоох уу? За.